А патчи стайр нь хөөхөн хөөх хүн шиг тоглолтхоор эмбрийн зөвнө та. Эхлээд энүүгээрээ гаргачихдаг байж. Би яар тэнийг юм хэл. Энүүгээрээ гаргаад бэйтэлж хагаад ивэлтдэг байж. Юугаа илүү шир орбо хийчихэд ивэлтч мэлтэл гаравчдаг байж. Байн нь айгүй хөөрх юм байна. Эхлээ экспекс хийж бийдэг хөөе. Гар далгаж болоодгүй шууд хэкст жирдэг хөөе. А үзүүшч яа. Чиш. Яг хөөе. Энэ нас хорго хулгайч юм байна шүү дээ. Ампеч мпеч гэдэг фарминг нь лээ их мэх. Нэг квикний чарм олж авна гэж байна. Чи та хоёр карит тавьчих гайг бах уу те. Under attack.
Аа, 7 цаг стрим болчихо. Дээр өөр төр нэг сайлас орж ирэхэд л чийж штт. Йоо ямар. Э ямар мундаг зундаг шат юм бэ? Down, we start. Nice score. 지켜나 Аа, троо яаж үхэд таа? Би энэ пайктай блинктэй хүн энэ баатрууд яаж үхэд таа?